Яг одоо онгоцонд орж ирсэн байна. Мэдэхгүй, аймар excited байна. Юм ярих уу? 5. Энэ явдлаас нэг цагийн өмнө. За, яг одоо Эрэнд байна. Эрэн машинд байна. Одоо машинаар яваад Эрэн airport руу явах болно. Эрэнээс Хайнан руу шууд нислэг биш, Бээжингээр дамжиж нисэх байгаа. Одоо замдаа Бээжин рүү нэг цаг нисэх байгаа. Одоо шөнийн хэд болж байгаа лээ? 10 цаг болж байна. 11 цагаас нислэгтэй. Тэгээ 12 цагт Бээжинд буулаа. Тэгээд өглөөний 7 цагт Хайнан руугаа нисэх байгаа. 8 цаг. Тэгээд яг одоо Эрэн airport руу явж байна. Нэг иймэрхүү байна, сонин. Энийг жоохон бичнэ гэж. Вау. Би одоохондоо өөрийгөө бичихгүй. Энэний орд өөрийгөө бичээ зураг мураг авахулах юм маш. Тийм гээ. Яагаад ч юм тийм бичлэг авахгүй гоё яваар болчихлоо. Юм ярьж болохгүй юм уу? Онгоцонд юм ярьж болохгүй гэж чамд хэлсэн. Яг одоо онгоцонд орж ирсэн байна. Мэдэхгүй, аймар excited байна. Юм ярих уу? Provide you with excellent service. Thank you. 请在上两一角安全带的使用方法和緊急出口位置。請注意我們的示範。 Тэгэл энэ юугаа харчихна. Үсгээ харчихна. I11 гээл A11 гээл харчихна. Please remember to exit. Do not play around. Зогсож байгаад хаа зам. Цагаараа юу. Яг одоо Жунша буудал дээр ирсэн байна. Жунша гэдэг нэртэй буудал дээр ирсэн байна. Сая онгоцны буудлаасаа хүрч ирээд яг одоо Жунша гэдэг буудал дээр ирсэн байна. А би та нарт одоо орчныг харуулъя. What are you doing? Одоо миктэй би ганхүү болсон. Малгайгүй гардгуу ичхөө. Малгайгаа өмсчөөс гарч. Би бол ганхүү. Мөнх зэлмэг болсон. Намайг оруулаарай, өмсчөөс гарч. Буудлаа харуулаарай чигш. Яг одоо юм. Мэдэхгүй, энэ хятад бичгийг уншиж чадахгүй болохоор лаг энэ дээр Жуншаа гэсэн байгаа. Та бүхэн тавтай морил нөгөө улаанаар бичсэн. Яа, энэ эндхийн агаар нь аягүй нэг тийм чиглэг халуун орны агаар. Ойлгомжтой. Далай руу бийвэлсэн хотел. Далай руу бийвэлсэн. Тэр чи одоо далай биз дээ. Яг одоо зүгээр ингээ дэлгүүрүүдээр орж үзэж байна. Хайнаны Санья хотын энгийн жижиг мухлагаар танилцацгаая. Crocs-ууд байна. Наа харж байна уу, энэ ард Хайнан Coconut Chips гэж байгаа биз. Энэ ард Coconut Powder гэж байгаа биз. Энэ дахиад юу лээ? Нэг coconut meat гэж байна. Coconut cake гэж байна. Би өнө тэгэж ойлголоо. Энэ ард coconut-ын өндөгтэй ороо рол идэж одоо ороос нь чихэр үстэй. Coconut powder. Coconut-ийн сүг нь ууж үзнэ дараа нь. Coconut желатины чихэр гинэ. Ямар аймар coconut-лаг гардаг юм бэ? Дахиад coconut гараад ирсэн. Мэдээж хятад ойлгомжтой жижигхэн кола фанта. Энэ нөгөө Lay's, эднэр ч өгөрцөтэй Lay's, помидортой Lay's. So many Lay's is here. Тэгээ яг одоо энэ кола 1.9 юан гэж одоо 900 төгрөг гэж байгаа байхгүй юу? Монголд бол кола чи энэ кола 4000 гэж. Гэхдээ Хятад бол энэ Хятад бол ихэнх юм нь арай үнэтэй. Гэхдээ уух юмнууд нь аягүй амтхан юм тий. Харж байна. Усаа шалгаж. Энэ бас 8 мо гэж байхгүй. 400 төгрөгийн ус байгаа байхгүй яг та. 400 төгрөг. Яа. Монголд бол 400 төгрөг юу ч авч ирэхгүй шүү дээ. Энэ хар даа та нар Миринданы ийм юм 900 төгрөг авах авахгүй. Авахгүй. Яа, бид яг одоо энэ буудлынхаа усан паркт орж усан парк чигтээ зүгээр нэг тоглоом тал байлаа юм л та усан дээр тавьчихсан. Гэхдээ аягүй сонирхолтой мэлий. Энэ яг юм зүгсэн юм аа. Гээд байхгүй. За манайхан энэ ардаа ёо гал гал. Энэ ардаа дельфиний зураг байгаа сте. Энэ ардаа мөөг тоглоом талбай. Хамгийн гол нь ингээл ёо ой мод энэ хэсгийг харлаа энэ аймар том байгаа сте гэж. Хамгийн гол нь яг view нь аягүй гоё шууд далай руугаа. Яа. Далай. Хамгийн гоё нь тэнд хоёр хагасартаа хормын хийгээд байгаа байхгүй аягүй гоё. Таа чин ч байхгүй. Гэхдээ хүн ирэх байх уу? Би зочин нь болно. Холын зайн зочин би байх болно. Хар даа. Хоёроос хормож аз жаргал хүсье. Далай бүрэн лаажинд ах. Тэгээд нэг иймэрхүү ийм өндөр дээр Энэ ингээ coconut байна. Миний бодсон шиг амттай биш байна. Би нөгөө юу вэ? Coconut-тай сүү Bounty гэхдээ тэдэн шиг амттай. Чи тос сахар хоёрыг усанд холисон юм шиг амттай байна. Би. Би. Гэхдээ аягүй гоё юм байна. Хайнаны алдарт coconut ч энэ чинь. Гэхдээ миний бодсон шиг амттай биш юм байна. OK，那么以下的朋友一起來好嗎？天空下满了星星，但几颗会落地。我陪你去，但你却落自己，很靠近，还听见呼吸。对不起，我却沒抓緊你。 За тэгээд Хайнань хавиар жоохон тэнж тэнж нэг хоол идэж авчаад тэгээд мопедэнд суугаад одоо буудал руугаа явж энэ даа хөрөг. Яг уу Хайнанд бол мопед түрээслээ явж болдог юм билээ. Гоё юм билээ. Наа чи бас хоолой нүдэ яатсан юм. Хоолой. Бас хоолой нүдээсэн. За яг одоо буудлаасаа гарч энэ нөгөө Жинша хотел мэдэхгүй өнөөдөр энийг кончол гарна гэж бол бодсонгүй. Буудлын араас очив. Тэгээ яг одоо буудлаасаа гараад хайчихаа бол мэдэхгүй л юм шиг. Нэг тийшээ л явах байх та. Баяртай байж энэ шаа. Тэгээд нэг автобус ирсэн байгаа. Автобус энэ машин. Дараагийн буудлын автобус байгаа залуучуудаа. Залуу биш гэж дээ. Яг одоо нэг иймэрхүү байна да залуучуудаа. Тэгээд буудлаас гараад буудлаа солино мэлнэ гэдээсэн нисдэг тэргээр ниснэ гэдэг. Тэгээ нисдэг тэргээр нисгээд явж гинэ. За яг одоо нөгөө юу лээ. Нисдэг тэрэгний газар ирсэн байна. Байж хүмүүстэй одоо газар ирсэн байна. Тэгээ яг одоо нисдэг тэргэнд суух гэж байна. Байж. Үнэ холж гин үнэ. Аа онцсон. Ямар нэг юм ярих зүйл байна чамд? 他们已经过来了。А? Нисдэг тэрэг харуулъя танд. Яг юм. Яг одоо нисэж байна. Аа энэ хүмүүс нисэж байна. Би нисээгүй байна. Тэр зүгээр энэ далайгаас цуцдаг нуур юм байна оо энэ. Энэ харин нисдэг тэрэг байна. Хүмүүсээ суугаад байдаг. Аймар үнэтэй байна. 3 минутанд 198 юан гэж байна. 200 5 минутанд 400 юан гэж байна. Яг хав суугаад үзчихэд гэмгүй л юм байна. Гэтэ бас суугаад үзэж шүү гэж хэлнэ л дээ. Тэгээд сууцгаая. Автобус суух чинь. Гэтэ энэ аюул сүнтэй. Тэгээд одоо Яг аюул because you're my sister. My sister is cameraman. Яг одоо бид нөгөө хаана байгаа мэдэхгүй байгаа ч далайн эргэн тэр явж байгаа гэдгийг бол мэдээлэлтэй байна. Саяны тэр ах тэгж хэлсэн. Далайн эрэг дээр энэ ус уу? А нөгөө шинэ цэцэрлэг хүрээлэн дээр байгаа байсан сэрүүцүүлэгч байна. Айгуу гоё. Ер нь иймэрхүү ойчор мочтой иймэрхүү юм хичээл ер нь Монгол хөгжиндөө зундаа тий. Өвөл дээр нь автобусны буудал дээр халаалт хийчих тэгэл гоё болно тий. За одоо гоё юм иймэрхүү одоо хардаа иймэрхүү автобус байгаа тэр мэргээр иймэрхүү автобусанд суугаад ингээ явах юм шиг байгаа. Яваад тэгээ далайн эрэг үзнэ. Өмнө жил хэдүүлийнх нь Байтайхан аялал дээр нэг автобусанд суугаад ойр орчныг үзээд байсан шүү дээ. Яг тэр шиг нэг тиймэрхүү юм болно гэж би бол төсөөлж байна. За тэгээд аялалтайгаа хамт байгаарай. Улам сонирхолтой юм болох гэж байна шүү залуусаа. 好，欢迎来到基地码头。 Эхэлсэн. 载客请上 За тэгээд нөгөө автобус гэдээсэн чинь завьтай аялах юм байна. Аялах юм байна гэж завьтай аялах юм шиг тийм завь харагдаад байна. Тэгээ гоё далайн эрэг гоё харагдаж байна. Үүл мүл. Яг жигээ хайнаны агаар байна да. 尊敬的各位游客您好，欢迎来到基地码头。 Ёстой үзэсгэлэн төгөлдөр хайнааны ярал дээр байна да. Одоо энэ завиар аялал бүр гоё байх аа. Тэгээд тэгсэн яаж байна. Вау. Энэгээр орч. Энд орж ирж байгаа хүмүүсээс гарч ирж байгаа хүмүүс нь арай их байгаа гэх юм. Тэ. Далайгийн вив харуулъя. Айгуу царайлаг. Одоо бол айгуу царайлаг л харагдаж байна. Тэгээ гарч ирж байгаа хүмүүс нь айгуу их юм. Завь нь Дүүргэн ш. Усан онгоцоор дүүргэж байж. Аха. Энэ л одоо орж ирж байгаа хүмүүс нь биш. Одоо тэр завин дээр сууж байгаа хүмүүс нь их байхаа. Тэгээд хүмүүс үлээгээ байж байгаа. Айл би бол тэгж л бодож байна. Плакатын хэлбэртэй байгаа байхгүй юу? Аа, усан онгоцны доор ингээ хогнууд ингээ байж дим байна. Хогнууд гэж хогнууд те тийм ээ. Q1 2 Hao гэдэг онгоц. Oh my gosh, Transformers. Энэ яг Transformers шиг онгоц байна. Надад яг Transformers шиг харагдлаа. Энэ цувал би бүр яа. Энэ бүр айгүй гоё байна би бүр Transformers, oh, holy cow. Transformers. Би та нарт тэрийг харуулъя байж байгаарай. Тэр ардаа. Oh my gosh. Тэр нэг Хайнаны гоё гоё дээр өндөр байлч би хаалгаар орд. Энэ Хайнаны гоё гоё өндөр өндөр аймар аймар барилгууд байна. Би бүр дотор ихтэй орохгүй л байх л та. Айгүй айгүй царайлаг байна. Тэнц хүм хийд байна. Оо, усан онгоц руугаа орж байна. Хайж байгаарай. Орондоо одоо. Йоо, нөгөө Transformers руу чи орсон шүү. А, иргэдэн сууж ийн хүмүүс. Oh my gosh. Энд чи зүгээр яг онгоц шиг сууж идэм биш. Oh my gosh. Яг нэг онгоцны суудалд сууж байгаа юм шиг суучихсан юм байна энд. Одоо энэ сандал олж байгаа суух юм биш үү? Oh my gosh, энэ чи аварга том усан онгоц шиг биш хүмүүс суудал дээрээ сууж. 后面的旅客朋友两个都往前面走，空的位置都是可以坐的。 Йоо. Нэг микрофонтой хятад эгч байна. Тэгээд хартаа ингээд онгоцыг ингээд сууж идэм байна. Айгүй сонин сонирхолтой те нүнэ. 禁止破壞珊瑚以及拾撿珊瑚。這是 ORNG 在珊瑚 Уул нь ийм л юм болдсон юм шиг байна да. 克薩斯封閉式空間，為大家營造良好的衝爽環境。Тийм аварга том онгоц請大家不要在客艙內吃東西以及使用防曬噴霧。感謝大家的理解與配合。航行過。 Йой. Yeah. Энэ минь бүр аймар. Энэ биш бүр. Аймар сонин мэдрэмж байна. Би гоё юм харуулъя заяа. Одоо энэ далай байна шүү дээ. Далай дээр би явж байгаа байхгүй тэр дээр Baby Disco гэсэн байгаа. Look at this. Baby Disco. Тэрэн дээр толгоогоо зураг авахулж болох юм байна. Харин яг одоо эсэн дээр явж байна. Хамгийн сонирхолтой нь тэр байгаа байхгүй юу? Баахан ягаан жорлон байна. Энэ дээр сууж болох юм шиг биш. А, болохгүй юм байна жигш. Аа, татаж болох юм биш. Байж та. Бүгд дотор элстэй юм. Аа, энэ айгүй гоё ягаан жорлон. Ягаан жорлон дээр зураг авах болно. За, ягаан жорлон дээр зураг авах болцаа. Энэ далайн өрөөнд лааж байгаа сте. Үүл мүл яа. Энэ мутант. Ня. Энэ толгойг өстой тэр ардаа аймад нь бүр лааж байгаа. Энэ ч их албан орон байна да. Үүл мүл. Let me hold on. Энэ жорлонууд нь л гоё юм да. Бичснэ. Яг одоо далай дээр ирсэн байна. Харуулаарай сувда. 安全带系一下。欢迎大家来到浪漫美的三亚，我是到达时间的司机兼讲解员，很高兴的为大家讲解。Мак тэрийг байгаа. Фламинго. Яагаад Фламини мини. Яг сонин. Ай, нэг хөлөө байна. Фламинго яагаад хүний хөлөө өргөдөг мэдэх үү? Хоёр хөлөө тавьчихвал дэлхий цөмөрч чинь гэж бодоод нэг хөлөө өргөдөг гэж. Тийм фламинго гоо. Аа, тийм. Фламинго тэгвэл яад юм чаш. За, тэгээ яг одоо Атлантис усан парк дээр ирсэн байна. Тийсийг харуулъя. Тэгээд яг одоо энэ нөгөө хаалгаар нь орж ирлээ. Хаалгаар нь орж ирлээ. Тэгээд шууд дээшээ ийм ягаан хардаа. Юуны хэлбэрийг нь мэдэхгүй, гоё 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 DJ. Тэгээд тийшээгээ гоё энэ гоё аквариум байдаг юм байна. Аквариум үзчихээ тэгээд усан парк руу орохгүй бол усан паркаа үзчихээд аквариумаа үзэж амжихгүй байдаг юм байна. Тийм байдаг юм биш. Тэгэхээр эхлээд аквариумаа үзчихээ дараа нь усан парк руу орсон. Энэ шал малыг харсан. Энэ загас нь дээвэр мэвэр бүр зааж байгаа сте. Аа. Тэгээд авар загасныг ингээд мэдэхгүй одоо аквариум чинь дээвэр мэвэр нь их сонирхолтой юм байна. Хавчны ресторан гэж байна. Тийшээ. Эдний хоёр нь coconut хайртай бол хавчаа гэсэн ер нь coconut-ын шүүсэнд хийдэг гэж би юм бодож байна. Тэгэхээр өмнө ресторанд байсан чи бас хавчаа coconut-ын шүүсээр байсан. Энэгээр бас да нөгөө яг аквариумдаа зориулсан юмны дэлгүүрүүд байна. Аа, аваач. Энэ юу юм? Зебра shark. Хар даа зебра аварга загасын өндөг гэнэ. Нэгээс ирээ. Юу айчлаа ш. Йоо, шууд зодчих ш гараад ирэхээр ёо. Ёо, энэ ямар би чи загаснаас айдаг драматай ш. Би загаснаас айгүй айдаг ш. Ёо. Харсан ч зүгээр айгүй айдаг ш. Байж та энд нэг аа энэ айгүй гоё өнгөтэй байгаа ш. Дорри Немо земо байхгүй мах. Гараад ирлээ болсон. Аа. Йоо, энэ ямар аймар муухай царайтай загас. Царай муутай загас. Энэ нүхэндээ орцсон. Нүхэндээ орцсон. Йоо, би өөр айц ам хөдлөөд идчихлээ даа. Оо. Ишигээд байгаа юм байна. Аа, загаснаас айдаг болохоор айгүй айгаад байна. Энд яг юу вэ? Йоо, толгой өрөвч тийм харсан чи ёо, хаан тус юм ааш. Аа. А энэ ч зүгээр энгийн загас. Oh my gosh, dash back. Энэ одоо нөгөө Немо дээр гардаг цахилгаан зөгтөг загас биш. Цахилгаан зөгтөг болов. Аа, за. Сувдаа эхний хэд дээр орсон шүү дээ. Йоо, энэ бүр би бүр энэтэй зураг авах. Байж байгаа, та нар байж байгаа. Айгүй царайтай загастай байна. Йоо, энэ бүр зааж штэ. Энэ юу юм бэ? Ягаанаар баагаад байгаа юм уу гэсэн чинь чи биеийнх нь нэг эрхтэн юм биш. Ямар царайлаг эрхтэнтэй загас вэ? Яг одоо энэ бүр айгүй том аквариум байна. Би бол амьдралдаа анх удаа аквариумд орж ирж байгаа ч гэсэн энэ томыг хараад айгүй биширж байна. Тэгээд тэр хэсэг нь дельфин юм шиг байна даа. Ингээд сүүлээ годгомоолоод байгаа. Энэ харин зүгээр хоосон байж байгаа юм. Тэр харин дельфиний хөлийг харах гэж хүмүүс байдаг. Дельфин ингээд доошоо шомдсон шүү дээ. Тэгэхээр ингээд доош ээж дельфин гэсэн чинь. Хүмүүс чинь ингээ айгаа шидэж шидэж шүү дээ. За, барина. Баянах энийг барьж чадах уу? А, байж гараа. Хүмүүс бариад байгаа чи би яагаад чадахгүй юм бэ? Байж гараа. За. Тийм үү? Хөдөлдөггүй юм уу? За.. За байж гараа. За юм Патрик. Патриктэй танилцаарай найзуудаа. Сайн уу? Барих уу? Нүнэ барих уу? За агаан гаргаад ир. Энэ шууд айж шít би сонссон чинь. Би бас дансаа найдаг болохоор сууж чадахгүй ингээд. Аня та нэг зураг авлаа. Би нэг найз мөн үү? Би бол мөн гэж бодсон. Йоо. Далай дээр өстө айгүй олон нийтийн дагсан. 90 нэр том нүдтэйгээр. Бид нар ёо энэ айгүй тэг мэднэ айгүй хөөрдөг юм байна. Бид нар ихтэй айгүй дизайнтай зарсан байж. Энэ бол нь гоё юм байна. Гэхдээ манай хэд эхлээ сууна гинэ. Тэгээ би хүлээж лээ. Ийм өндөр олоолаа уустай юм байна. Тэгээ ойчлогоо мэдэхгүй л байна. Тийм л ойчлоод байгаа шиг. Ойчоош удирдах хүн юм уу? Мэдэхгүй. Тэгээд тийм л шиг. Энэ хангаас байж. Яг нэг бүтэн энэ би гарах хэрэгтэй шүү дээ. Энэ хэсэг. За. Яг одоо усан зав дээр ирсэн байна. Дараагийн өдөр айгүй гоё байна. Ойшлоо энэ айгүй дайвалзаад байна. Бас энэ одоо Санья хотын төв юм шиг байна. Тэр нөгөө алдартай байдаг там барилга нь байгаад байгаа шиг байна. Би нөгөө харахыг хүсээд байсан. Яг одоо бидний экстрим аялал эхэллээ. Тэгээд унлаа. Согтуу юм шиг байгаад байх юм. Харин би далжганахгүй байхаа дайлзаад байгаа. Тэгээд аялал эхэллээ. Надтай хамт байгаарай. Ойч гоё нү гоё. Вау, усан онгоц явж гин манайхан. Ай. Одоохондоо яах вэ? Зүгээр хотын дунд л далайгаар яваад байна. Гоё юм аа. Усан онгоцны аялал. Усан онгоцны аялал. Аяллын 3 дахь өдөр. Билүү дөрөв дэх өдөр. Аяллын дөрөв дэх өдөр. Яа, хүнээс нүтэр. Яа, хоёр гараа. Хоёр гараа. Солонго ээжгүй эндээс нь бариач. Төг. Төкө хоёр гараа.. Хоёр гараа. Аймар өндөр хүн байна. Яваад яваад. Ваа, тэр давтаад ойлгож. Энэ залуу би гэр бүл байлаа тий. Аймар чанга. Ямар ашигтай байгаа. Бид нар юм бол яах юм? Ийм том дэлгүүр. Хайнан дотор байдаг. Хайнан дотор байдаг. Санья хотын хамгийн том дэлгүүр гэж би бодож байна. Манай эгч тэгж хэлсэн. Санья хотын хамгийн том дэлгүүр гэнэ. Цаашаа дахиад зөндөө байгаа. Тэгээд ийм Санья хотын хамгийн том дэлгүүр гэдэг ийм дэлгүүр байдаг юм бай. Брэндүүд энэ та нар харагдах байгаа ч гэсэн Samsung энэ Samsung гэсэн Samsung мөн үү? А энэ Samsung байна. Тэгээд энэ миний байгаа дотор бол дандаа хоолны юм байдаг давхар байна. Тэгээд нэг иймэрхүү утас мутсаар ийм өндөр ийм дэлгүүр байна. Сая ийм хоолны газар хоол идсэн байж хэл байна. Тэгээ нэг иймэрхүү л хэтэрхий хэтэрхий их дэлгүүр шиг л гайгүй Шангрила шиг л бүтцтэй юм байна. Яг доторх бүтэц нь бол ийм том бөөнхийн тойрогтой ийм том юм байсан. Бас хоолоогоор бас дахиад нэг том бөөн хийгээд хоёр том бөөн хий хоёр том юм дугуй юм тойрог юм бүстэй. Тийм л юм байдаг юм байна. За тэгээд маргааш өөр маргааш тэгээ буцна даа. Хайнанд байх сүүлчийн өдөр гэсэн үг өнөөдөр юм. Bye Хайнан, bye Саня, сайхан байлаа. Влогтой хамт байсан бүх үзэгчдэд бас баярлалаа. Гоё влог болсон байна гэж найдаж байна. Subscribe болон лайк дараарай найзуудаа, баяртай..